Оюурд нь батлан хамгаалах салбар зэвсэг түвшинд шинээр нэвтрүүлж байгаа инновац, шин бүтээл, оновчтой санал шингэсэн зэвсэглэл, цэргийн техник холбоо мэдээлэлтэй танилцлаа. Алсын хараа 2050 урт хугацааны бодлогын баримт бичиг дэвшүүлсэн батлан хамгаалах тогтолцоог төгөлдржүүлэн технологийн дэвшлийг нэвтрүүлж батлан хамгаалах ажил төрлийг хөгжүүлэх зорилтыг хэрэгжүүлэхэд дэвшил гаргачээ. 2020 онд зэвсэг түвшний жанжин штаб цэргийн зориултыг хөнгө хуйгласан байлдааны машины эхний загвар болон нисгэгчгүй нисгэгт хөрөмжийн хүчин чадлыг нэмэгдүүлсэн шин загвар бүтээж дотооддоо цэргийн зориулттай техник үйлдвэрлэх үндэс суурийг тавьсан байна. За батлан хамгаалалт салбар зэвсэг түвшинд наалдастай хөгжлийн бодлогод нийцсэн инновац цоорлсон хөрөнгө хэмсэн бүтээч ажлыг дэмжинэ гэж ерөнхий сайд Оюун Эрдэнэ мэдгэтлээ. За 2021-2024 онд батлан хамгаалалт салбарын хэмжээнд тэргүүлэх хачин бүгдэлтэй 12 төсөл арга хэмжээг хэрэгжүүлэхээр төлөвлөсөн байна. За тухайлбал агарын хөлийг хяналтыг сайжруулах технологийн шинжил хийх, агарын зэргийг дунд даврын нисдэг тэргээр хангах, зэвсэг түвшний кибер аюулгүй байдлын дата төв, Баяулгийн аймаг зэргийн 2 дугаар шатны эмнэлэг, үндэсний батлан хамгаалалт их сургуулийн нэгдсэн лаборатори болон жишиг зэргийн хотгон байгуулах, Налах аэродромын үндсэн зурвасын зэргийн засварлах ажлууд хийгдэнэ. Зэвсэг түвшин стратегийн ач холбогдол бүхий бүтээн байгуулалтын төсөл хөтөлбөрт хувь нэмрээ оруулах тэр дундаа богдохын төмөр зам төслийг хэрэгжүүлэх бэлтгэлээ ангах, кибер аюулгүй байдлын системийн бусад байгууллагатай хамтарч хийх, улс төрөөс ангид байх, цэргийн албанд сахилах хариуцлагыг чангадах, ялангуяа алба хаагчдын дунд зөв үс харилцаа зөрчил байх ёсгүйг сануллаа.